Сайн мэцхан 7 хоногийн үзмийг энтэй эхэллээ. Хятад болон дэлхийн олон улсад тархаад байгаа коронавирусын аялал сэргийлэх зорилгоор улсын комиссаас цагаан сарын баярыг тэмдэглэхгүй байх саналыг ерөнхийлөгч төрүүлсэн мэлээ. Улмаар бүх нийтээр цагаан сар тэмдэглэхгүй байх ерөнхийлөгчийн зарлага гарлаа. Цагаан сарыг бол тэр гэрвэл дотроо ингээд тэмдэглэх жишээлх юм бол одоо тэр мөрөө гаргах тийм ээ бурхан дахлаа одоо мөргөх тэг гэр дотроо золгох бууз баншаа одоо жигэн жидгэн тэр бол тэр гэр дотроо бол хийхийг бол хориглоог байгаа. А гагцхүү энэ хөдөлгөөнийг л хориглож байгаа. Жишээлх юм бол одоо цагаан сарын өдөр эхлээд одоо тэр аав дээр очицолгоод долоон бодолд байгаа ээж дээр очицолгоод дараа нь одоо онёгийнхоор очиод ажаагийнхаараа дараа нь ороод гэдэг ингээд л одоо үр хүүхдэд дагуулаад явдаг шүү дээ. За энэнийг л одоо хориглоё гэж байгаа. Ингээд тэр нөгөө өндөр настай улсуудаа эсвэл одоо үр хүүхдүүдээ одоо энэ ядахта томуу тус өвчин халдаачгүй, вирус тараачихгүй. Энээс л урьдчилан сэргийлэх зорилгоор л ийм одоо арга хэмжээ авч. Батцандан болон болд гишүүнэрийн уцаар ярьж бид хоолойны бичлэг шууган тариад байна. Тэдгээр гишүүд уламжлал ясаар бид бурууг гэсэн агуулгатай хэвлэлийн хурал хийсэн байна. Бас юмыг бас голоож яах вэ? Тэгээ баг гэж голоож яах вэ? Яг унаад чи их зүг гаргалгаа байна. Ер нь хоосон 50 машин гаргана үз. Бид бас 50 машин оруулъя тийм ээ. Талцаасаа тэгээд хамтраад явна. Гэхдээ бас хамтарсан компани бас бай. Энийг зохион байгуулсан тэр хүмүүст хэлье. Наа чин зүгээр өнгөө байна. Ийм өнгөөгоор явдаггүй. Бидний эвсэл амьдрах болно. Бид нар та нарыг ялах болно. Та нарыг түүхийн тавцан дээр авчид үүрэх ёстой хариуцлагч үүрүүлэх болно. Тэр тусгай зөвшөөрөлтөй компани хоёулаа 50% бас яралтай байгуулуулаад байна. Ингээд явах зүг юм шиг байна. Бизнес хэмжээнд онцгой харашуу. Хоёул улс төр нийгмийн амьдрал entertainment хийсээр байтал ажил бизнесээр хөтлөхгүй байна шүү. Шудраг иргэдийн утсыг шагнадаг манан бүлэглэлийн эсрэг монголчуудтайгаа хамтарч тэмцэх болно гэдгээ би албан ёсоор зарлж байна. Нийслэлийн тээврийн цагдаагийн хамт олон 6 настай охины амийг аварсан энэ 7 хоногийн хамгийн эерэг мэдээ байлаа. Эд түгжирлийн үеэр цогин найрхан дүүргээс халдвар төрөхөд 13 минутыг зарцуулах боломжийг замын цагдаа бүрдүүлж охины ам насыг аврагджээ. Хэрвээ 5 минут л хосорсон бол охин ам насаа алдах байсан гэж эмчнэр хэлжээ. Хөвсгөл аймагт коронавирусын с жижигтэй тохиолдол илэрч улмаар тухайн иргэний шинжилгээний хариу сөрөг буюу вирус илрээгүй гэж гарсан мэлээ. Харин энэ үйл явдалтай зэрэгцээ цахим орчинд худал сургалт игдсэн байна. Сургалт тараасан этгээдийг барьсан бөгөөд зөрчлийн хуулиар торгоно гэдгийг цагдаагийн газраас мэдэгджээ. За охтод орой минь мэдээ дуулгая. Сая манай найз ярьж гин. Тэгэд манай найзын дарга нь нийслэлийн онцгой комисс дүүн ажилладаг юм байна. Тэгээд өнөөдөр нийслэлийн онцгой комисс хуралдаад сая өнөөдрийг хүртэл 1-р зэргийн бэлэн байдалтай байсан бол өнөөдрөөс эхлээд бүр нууц хуралдаад нууцаар нь олон дэлгөөг хуралдаад дайны байдлын бэлэн байдалтай төрийн 3 өндөрлөг шийдвэр гаргасан байна гинэ. Тэгэхээр юу ягаараа ойр таримын хүмүүс тэлэрээ гэсэн гин хөвсгөлийн нөгөө хүн баталгаажсан 1-р зэргийн хавталтай гэр бүлийнхэн бүх хүмүүсийг тусгаарлах гээд өнөөдөр хотоос хүмүүс гарчихсан гэж шүү. Тэгэхээр ойр зүрийн юмнуудаа манайхан бэлдсэн зөвл юм байна. 1-2 сарын хүнсээ бэлдэрэй гэж бүр хэлсэн bay шүү. Тэгээд ойр таримхандаа тараагаарай. Баталгаатай хүн хэлсэ. Өнгөрсөн жилийн турш дэлхийг байлдан дагуулсан кино буюу Шимэгч Оскарын шилдэг киноны шагналыг хүртлээ. Ингэснээр Parasite нь Оскарын шилдэг кино болсон анхны англи хэл дээрх бус киногоор тодорч түүхэн нэрээ үлдээлээ. Parasite. And is the first film not in the English language to win Best Picture. We never imagined this to ever happen. We are so happy. Оскарын шилдэг эмэгтэй жүжигчний шагналыг хүртсэн Оливия Колманы гоёлын хувцсыг Монгол эмэгтэй эгцэцэг урлжээ. Энэ талаараа эгцэцэг бүсгүй өөрийн цахим хуудастай харахад энгийн мөртлөө ямар их ажил шаардагдана гэж ялангуяа хам хэлэн давуу хэмээн бичсэн байна. Пластик болон цайруулагч холоор агуулсан ариун цэврийн хэрэглээс үүдэн эмэгтэйчүүдийн өвчлөл маш их нэмэгдэж байгаа тул эмч мэрэгчлэлтүүд байгаль задардаггүй пластик агуулсан бүтээгдэхүүнээс татгалзаж 100% органик хөвөн давуу материалтай цайруулах бодис агуулаагүй хашил өдөөхгүй үнэр оруулагчгүй органик ариун цэврийн хэрэглийг бүсгүйчүүдэд санал болгож байна.
эмэгтэйчүүдийн эрүүл мэнд болоод байгаль дээлтэй органик брендийн бүтээгдэхүүнийг санал болгож байна. Органик хэрэглэл нь 100% байгалийн хүнд даван материалаар хийгдсэн, цайруулагч бодис агуулаагүй, үнэр оруулагч бодисгүй. Хамгийн гол нь байгальд хурдан задардаг бөгөөд сав баглаа боодлын дахин боловсруулах боломжтой байдаг. Мөн эмзэг мэдрэмтгий арьстай гэгдэх 300 гаруй эмэгтэйчүүдийн дунд хийсэн туршилтаар уг эмэгтэйчүүдийн арьсны дээрх зөвөрийг органик брендийн бүтээгдэхүүн хэрэглэснээр 90 хоногийн дотор шийдсэн байдаг. Тэгэхээр та ч бас хэрэгжилж үзээд үр дүнг нь мэдрээрэй. Эрүүл бас байгаль дээлтэй амьдралын хэм маягийг эрхэмлэн хариуцлагатай хэрэглээг дэмжицгээе. Органик бренд. Коронавирусын үед амны маска зүүхийг уриалсан видео энэ 7 хоногийн тренд видео боллоо. Мөн Эрдэнэс 5-7 компани захирлын ам руу мигч гэж байгаа бичлэг олныг өгч өгöd байна. Яг тэгэхээр өмнөх оныхоо төлөвлөгөөний гүйцэтгэлийг хараад ой ам руу хийлээ хөөе. Дараа 7 хоногийн цаг агаар хувьд өмнөх 7 хоногийг бодвол дажгүй дулаарч өдрийн дундаж температур хас 3 градус болж байгаа юм байна. Цаг агарын мэдэг үргэсэн ган тулга. Энэ 7 хоногийн үзмийн томыг өндөрлөж байна. Дараа 7 хоногт уулзлаа. Түр баяртай баярлалаа. Валентайсо. За Валентин бас муухамдаа эмэгтэй юм байж тээ. Валентайс. Йоо. Тэнэг юм хэлчих юм аа. Юу ч асуугаад. Одоо би Джейк цагаар ирэх гэдэг юм Монголд.